Энэ өдрийн зочноор улсын хурлын гишүүн Мөнх Цэцэг оролцож байна. Арим мэдрэгээ танд. Арим мэдрэгээ. Тэгэхээр Монгол улс анх удаа парламентаа хүний эрхийн мэдрэмжтэй хэсэг, зам гендерийн эрхийн мэдрэмжтэй хэсгээ өөрийн үнэлгээгээр бас үнэлэх гэж байгаа гэж байна. Тэгэхээр эхлээд үзэгчдтэй хүний эрхийн мэдрэмжтэй парламент болон гендерийн эрхийн мэдрэмжтэй парламент гэж яг юу хэлдэг бол талаар мэдээлэл өгөө яриа эхлэх үү? За тэгэхээр энэ тухайн улс орнд хэрэгжиж байгаа олон улсын болон одоо хүний эрх бүх гэрээ конвенцийн хэрэгжилтийг одоо хангах нийгэм улс төр эдийн засгийн нөхцөлийг бүрдүүлэх үүрэг бол парламентийн үүрэг байдаг. За тэр дотроо одоо Монгол улсын хувьд одоо олон улсын одоо хүний эрхийн бүх суурь гэрээ конвенцэд нэгдсэн. За мөн дотоодын хууль тогтоомжоор одоо хүний эрхийг хангах үндсэн механизм бүрдүүлсэн энэ улсын хувьд одоо парламент нь өөрөө ерөн хүний эрхийн чиглэлээр хэр одоо улс төрийн эрх зоригтой байна, хүний эрхийг хангах шинэ хууль тогтоомжуудыг баталж гин үгүй юу гэдэг бол тухайн парламентийн одоо хүний эрхийн мэдрэмж хамгийн чухал үзүүлэлт байгаа. За дараагийнх нь бол парламент одоо улс орнд хэрэгжиж байгаа бүх хууль тогтоомжийн хяналтыг хийж явах хэрэгтэй. Жишээлбэл одоо хүүхэд хамгааллын тухай хууль байна уу? За гэр бүлийн тухай хууль, за хөрлийн бэрхшээлтэй одоо иргэний эрхийг хангах тухай хуулийн хэрэгжүүлэлт яг нөхцөл байдлаар ямар байна? А гэдэг дээр одоо хяналттай хуурх бол одоо манай парламентийн бас гол үүрэг. За тэр энэ хяналттай хэр сайн тавьж ин гэдгийг бас хүний эрхийн мэдрэмжтэй парламент үгүй гэдгээр үнэлнэ. За гурав дахь одоо хүний эрхийн мэдрэмжтэй парламентын гол шинж бол энэ одоо хүний эрх хангах үйл ажиллагаанд иргэний нийгэм байгууллагууд олон нийт экспертүүдэд хэр оролцуулж ин хэр хамтран ажиллаж байна. За нэгэн улсын байгууллага болон олон улсын болготой хамтран Монгол улстай хад хүний эрхийн нөхцөл байдлын талаар хэр хамтран ажиллаж тэдгээрийн одоо Монгол хөгжөө зөвлөмжүүдийг ер нь одоо хууль тогтоомд нийцүүлж байна уу гэдэг эдгээр үзүүлэлтүүдээр одоо парламент хүний эрхийн мэдрэмжтэй үгүй гэдэг бол үнэлнэ. За гендерийн хувьд мөн аталхан. Ер нь одоо парламентийн зүгээс одоо энэ гендерийн тгшөлийг хангах чиглэлээр одоо хууль эрхцүүлэн болон одоо тогтоол төрийн болон хэр одоо батлан гаргаж байна. А нэгэн л одоо урд нь батлагдаа хэрэгжиж байгаа одоо энэ хуйлууд дээр шилжилтийн шаардлага байна уугүй юу? А гендерийн эрх төшөлийг одоо хангах саад болж байгаа ямар одоо нийгэм соёлын одоо суур хүчин зүйл байна. Тэдгэрийг багсахад одоо хууль тогтоох байгууллагын санаачлах оролцоо юу байна гэдгийг хангах хэрэгтэй. За дээр нь энэ парламент маань өөрөө нөгөө олон хөвгтэй эхчүүд байна эсвэл одоо эмэгтэйчүүд байна уу? Хөхүүл одоо эхчүүд байна. Эдгэрийнхээ ажиллах нөхцөл боломжийг хангах ийм одоо орчин механизмыг бас үндсэн хэмжээнд бүрдүүлэх парламентийн байр юу гэсэн өөр ийм байх хэрэгтэй. Гэх мэтэр энэ яг хүний эрхийн мэдрэмжтэй гендерийн парламент гэдэг нэлээд олон үнэлгээгээр одоо Монголын экспертүүд болон одоо олон улсын одоо зөвлөлүүдийг хамтран үнэлж парламентыг одоо дүгнэх юм байна. Тэгэхээр үнэлгээг хэдийн хугацаанд хий бас ажлын хэсэг байгуулагдсан баг. Гишүүд нь бол яг Монголын болон гадаад экспертүүдээс бүрдсэн гэж ойлгуулж байна. За тэгэхээр энэ Монгол Улсын парламент одоо Швейцарын хөрлийн агентлагтай хамтраад Улсын хурлын тамгийн газрыг бичүүлэх юм төс хэрэгжүүлж байгаа. За энэ хүрээнд хийж байгаа нэг томхон ажил бол энэ парламентийн одоо хүний эрхийн мэдрэмж болон гендерийн мэдрэмжийг хангах одоо өөрийн үнэлгээ хийе гэдэг энэ одоо хамтын ажил санджиг одоо 2022-нд байгуулсан. Тэгээ энэ хүрээнд ингээд Улсын хурл дээр одоо миний биеэр ахлуусан аналисаар гараа ажиллаж байгаа. За энэ аналисагт бол одоо олон улсын одоо мэрэгжлийн зөвлөхүүд за мөн одоо Монголын хүний эрх гендерийн чиглэлээр одоо мэрэгс экспертүүд за Улсын хурлын тамгийн газрын одоо бүх тасаг хилэлцсэн ажилтнууд за дээр нь одоо хүний эрхийн чиглэлийн одоо Монголын иргэний нийгэм байгууллагад ингээд ажиллаж байгаа. За парламентийн одоо судалгааны хүрээлэн бол энэ яг Монгол улстай одоо хүний эрхийн нөхцөл байдал парламентийн одоо орчны дүн шинжилгээг бол судалгаа хийж өгсөн. За мөн одоо гендерийн чиглэлээр нь судалгаа хийж өгсөн. За ингээд бид нар одоо энэ одоо маргааш нөгөөдөр боёо 11 сарын 22 23-ны өдөр 2 өдөр дараалан энэ өөрийн үнэлгээний одоо томоохон хэлцүүлгүүдэд ингээд нийт орцортой хамруулад хийх юм байгаа. За энэ хүрээнд ер нь одоо Монгол улсын их хурл хүний эрхийн мэдрэмжтэй парламент үгүй юу? Хэрвээ одоо тийм болвол одоо ийм юм цаашаалд эсвэл одоо тэг чадахгүй байгаа бол ямар одоо арга хэмжээ авах юм гэдэг тал дээр тайлан зөвлөмжүүд гарна. За мөн одоо Монгол улсад одоо гендерийн тгшөлийг хангах чиглэлээр учирч байгаа одоо хууль тогтоох болон одоо бусад одоо хамтын оролцооны механизм алдаа бэрхшээл юу байна, сайжруулах арга зам юу байна гэдэг дээр ийм зөвлөмжүүд гарах юм аа. Тэгэхээр энэ бол яг онцлог хэлэхэд бол Монгол улс бол анх удаа дэлхийн парламентуудаас одоо хүний эрхийн мэдрэмжтэй парламентийн өөрийн үнэлгээ хийх гэж байгаа. Харин одоо гендерийн мэдрэмжтэй парламентийн үнэлгээг бол ерөөдөө сүүлийн 13 жилийн хугацаанд 12 улс орн бол хийцэн байгаа. Тэгэхээр бол яг улсын хурлын чиглэлээр ингээд хүний эрхийн чиглэлээр дэлхийд бас ингээд санаачлан ажиллаж байгаа. Нилэн бас юм томоохон дэвшилттэй арга хэмжээ болох гэж байна. Хүний эрхийн мэдрэмжтэй гэдэг дээр тасаа ярьлаа л да яг нөгөө иргэдийнхээ эрхийг хангасан тийм хууль боловсруулж гин үү гэдэг дэр гэж байна. За таньхаар хамгийн сүүлд иргэдийн зөрчигдөж байгаа эрхийг хангах ямар тийм хууль баталж бас хуулийн өөрчлөлт хийв. Энэ нь одоо хангалттай байдгүй яг арт иргэдийн хувьд бол
жоохон сэтгэл хангалуун бус байгаад байгаа шүү дээ олон нийтийг ачхад бол. За тэгэхээр яг харахад Монгол улс хүний эрхийн одоо бүх гэрээ одоо сүр конвенцуудад хийхэд нэгд орсон. За хүүхдийн эрхийг хамгаалах, хөдөлгөөний бэрхшээл дээрхийг хамгаалах, арьс өнгөөр одоо ялгуурлан гадуурхах эсрэг иргэний болон олон улсын улс төрийн эрхийн пакт гэд бүгдэд нэгдэн орсон. А дотоодын хууль тогтоомжуудаач гэсэн зарим нэг одоо хүний эрхийн зөрчилтөө акт эрчим зохицуулалтаа шинжлэх ухаанд бол байнга хийгдэж байгаа. За тухайлбал одоо 2021 онд одоо Монгол улс хүний эрхийг хамгаалагч эрх зүйн байлын тухайлаа батлан гаргасан. За энэ маань одоо ямар хуулийн хэрэгэ хүний эрхийн төлөө яг одоо орон нутгийн дээр юм уу тухайн газар дээр тэмцэж байгаа нөгөө хүний эрхийн зөвлөлтөнд хамгаалах хэрвээ одоо хүний эрхийг төлөө зүтгэж явж хагаад эрүүл мэндийн болон одоо эд материалын ямар нэг одоо хохирол учруулсан бол тэрийг одоо төрөөс нөхөн олгоор өгөх хамгаалалт авах энэ одоо механизмыг бол баталсан байгаа. За энэ утгаар бол Монгол улс Азад анх удаа одоо хүний эрхийн хамгаалагч байгаа хамгаас соёлд орон болсон. За одоо хамгийн сүүлд бол манай хууль зүйн байнгын хороон дээр одоо эрүүгийн хэрэг хяналт шийдвэр тухай хууль за эрүүгийн хуулиуд өөрчлөлт оруулад за бага насны хүүхдийн эсрэг одоо хүчирхийллийн тэргүүдэд оноох ял ялын болыг чангатглаа. Тухайлбал одоо хүүхдийн эсрэг хүчирхийллийн гинт хэрэгтэн бол хугацаан сав өмнө солигдох юм боломжгүй болж байгаа. За хүн хилцэх хугацааг уртасгасан. За дээрэс нь одоо согтуугаар үлдэгдэж байгаа одоо гинт хэрэг болмаас одоо хүний амьд сохирч байгаа. Тийм учраас согтуугаар үлдэж байгаа гинт хэргийн эсрэг одоо ялын болыг чангатгах. За ер нь одоо гинт хэргийн одоо суур шалтгааны үйл ажиллагаа чиглэлээр бас нэлээд одоо хатуу зөвсөлтгүй хуулийг бол баталсан. А яг одоогийн байдлаар одоо миний би болон шүглүүлэгч хэрэгцэн байлын тухай хуулийг мөн ахлаа ажиллаж байна. Өөрөлдөө тухайн одоо салбар байна уу? Тухайн одоо орон нутаг эсвэл тухайн байгууллага дотор хүний эрхийн зөрчил за эсвэл авилах албан тушаалын гинт хэрэг гарсан тохиолдолд тэр иргэн энийг одоо мэдээлэх нь байна. Тэгээ энэ иргэний одоо бид нар бол олон улсын ээлгээр шүглүүлэгч гэж байгаа. Тэгээ энэ иргэний хамгаалах олон улсын механизмыг бол хийж байна. А тэгтээ бид нар бас нэлээд олон одоо кейс дээр нөхцөл байдал дээр бол хүний эрхийн механизм бүр илүү одоо хүчтэй ажиллах хэрэгтэй. Хүний нөөц хэрэгтэй байна. Жишээлбэл одоо хүүхд хамгааллын асуудлаар 10 сарын 25-нд одоо манай хүний эрхийн дэд тороо хяналтын сонсгол хийсэн. За орон нутгийн тухайн одоо сум дотор байран дээр хүүхдийн эрхийн зөрчил гарсан. Үйтингийн дээрхлэлт байна. Эсвэл одоо хүүхдийн амнаас одоо хөнөөгчийн гинтэр гарсан тохиолдолд тэнд одоо хурц ажиллах энэ гинтрээс урьсан сэргийлэх механизм маань бас хүрэхгүй байна. Хүний нөөцийн нийгмийн ажилтны тэнд байгаа тэр хамтарсан багийн одоо үйл ажиллагаа илүү эрт мэрэгжлийн болгох энэ чиглэлээр дахиад одоо илүү олон зүйлийг шаардлага байгаад байна. Тасаа үзүүлэлтүүдээр ингээд түгэнтэй гэлээ л дээ онцлох үзүүлэлтүүдийн бас танилцуулаач. Яг ямар ямар үзүүлэлтээр мэдрэмжтэй эсхийг нь тодорхойлох юм бол. За тэгэхээр энэ одоо ерөөхдөө олон улсын стандартын дагуу одоо тухайн парламентыг үнэлдэг хүний эрхийн болон одоо гендерийн тодорхой асуултууд байгаа. Тэгээд энэ дагуу одоо ингээд эх 2 өдөр маань одоо манай мэрэгчлэлтэн толон олон улсын экспертүүд одоо үнэлгээ өгнө. За тухайлбал энэ Монгол улсын нэгдэн орсон одоо олон улсын гэрээ конвенцийн хэрэгжилтэд үндэсний одоо парламент болон хүний эрхийн байгууллагад хэр одоо хяналт тавьдсан бэ? За Монгол улс дах одоо парламент болон одоо гендер итгэж байлын та хангах бодлого нөхцөл ямар байна? Энэ бол 1992 оноос хойш одоо энэ 30 жилийн хугацаанд энэ хүний эрхийн болон гендерийн чиглэлээр гарсан бодлогуудад одоо үнэлгээ өгөх нь байна. За тэгээд одоо энэ ер нь одоо хүний эрхийн мэдрэмжтэй холбоотой хүрслаа гэж ямар байх вэ? Энэ дээр одоо гишүүдийн болон улс төрийн намуудын оролцоо, одоо мэрэгчлүүдийн оролцоо ямар байх юм? За тэгээд энэ үнэлгээний явцад яг тодорхой одоо кейс төр шилбэл одоо яг орон тооны хувьд ямар одоо өөрчлөлт гарч байна. За шилбэл нөгөө парламент хүний эрхийн мэдрэмжтэй байна гэдэг үнэлэх нэг том шинж бол энэ нөгөө парламентын эмгтээчүүдийн тоо байгаа юм. Эмгтээчүүдийн тоо хэд байна? За парламентын удирдах албан тушаалтдах одоо гендерийн харьцаа хэд байна гэдэг. Жишээлбэл яг энэ одоо хоёр үзэл төр ингээ харахаар бол манай улс хэдийгээр одоо хүний эрхийн гэрээ конвенцэд нэгдсэн. За Евроазид тах одоо арчлын одоо томоохон улс орн гэдэг боловч яг гендерийн одоо улс төрдөх нөлөөл асар доороо штэ 17 хувьтай. Гэтэл олон улсад одоо 20 хэд хувьтай байгаа. Бид нар бол дэлхийн дундаж бол Азийн дундажаас нэлээд доогор явж байна. Тэгэхээр эмгтээчүүдийн нөөц сулдаг Монгол улс одоо тэгш ашиглаж чадахгүй байна. Асар олон чадвартай эмгтээчүүд маань тэнд үлдээд байна. Бүх төвшөнд орон нутгийн удирдлага төрийн одоо төв байгууллагын хүрээнд энийг бол яг шаардлагатай. За тэгэд энэ одоо парламентийн өөрийнх нь одоо энэ соёл нь ямар байна аа. За шилбэл одоо нөгөө төрийн ордон чинь хүүхэд эмгтээчүүдэд хэр ээлтэй юм. Хүүхэл одоо хүүхдэд эмгтээ ажилтан одоо парламентийн
хүүхдээ одоо ажил хөхүүлэх үед нь цагийн одоо зөвшөөрөл өгдөө юм уугүй юу? Уяатан төсөл байгаа юу үгүй юу? Гэх юм битэр одоо нарийн одоо маш олон одоо үнэлгээнүүд бол энэ дотор бол яригдах байгаа. Тэр манай экспертүүд бол олон улсын зөвлөхүүд бол энийг хамтран үнэлнэ. Тэгэхээр өнгөрсөн жилүүдэд гендерийн мэдрэмжтэй парламент гээд маш хүчтэй яригдж байна л да. Тэгэхээр ер нь гендерийн мэдрэмжтэй байгаад эмэгтэйчүүдийн тоо олон байх нь яг ямар ач холбогдолтой гэж та юу үзтээ? За тэр яг энэ бол их сайн чухал асуулт юм байна. Ер нь одоо дэлхийд дахин маш их судалгаа хийгдсэн. Парламент дахь одоо эмэгтэйчүүдийн хувь нэмэгдхийн хэрээр ямар одоо эдийн засаг улс төр аюулгүй байдлын үр дүн гарч байна гэж. Нэгдүгээрт одоо эмэгтэй парламентын гишүүд олонтаа улс оронд хүний хөгжлийн асуудал болох одоо босрал, эрүүл мэнд, нийгмийн хамгааллын болго маш сайн байдгаа. Жишээлбэл одоо Финланд бол Скандинавийн орнууд байна. Ерөнхийдөө 40-50% нь одоо буюу бараг парламент дахь одоо гендерийн тэрчлэл хангагдсан байгаа. Дундаж наслалт өндөр, босрал, эрүүл мэндийн үүрэгтэй хүртээмжтэй. За тэд нэг аж ахуйн индекс буюу жиргэн одоо хэрэгний тэр нийгэмтэй хамжтай байдал нь одоо өндөр байгаа жишээтэй. За хоёрдоорт нь одоо эмэгтэй парламентийн төлөөлөл нэмэгдсэн хэрэгэл авилгалын одоо индекс буурдаг. Өөрөөр хэлбэл одоо авилгатаа тэмцэх тэр иргэмэлзэл илүү одоо эмэгтэй улс төрчдөд хүчтэй байдаг байх нь байна. За бас дараагийн судалгаанууд ерөнхийдөө нөгөө эмэгтэй улс төрчид авилга давтах одоо буюу авилга авах тийм магадлал илүү одоо бага байдаг гэдэг бүх улс орны одоо кейс судалгаанууд байна. За тэгэд Африк, Латин Америкийн орнууд хийсэн судалгаар үзэхэд эмэгтэй парламентын гишүүдийн тоо нэмэгдсэн хэрэгэл нөгөө хурцтмал байдлыг одоо эргийн аргаар шийдвэрлэх бүс нутгийн болон одоо дотоодын мөрөлдөөн одоо багасгах буюу их таймж байдлаар эргийн аргаар одоо олон улсын маргааны шийдэх асуудал маш одоо нэмэгддэг. Гэх мэтэр одоо эрэг үр дагаврууд их байна. Тийм учраас ер нь одоо дэлхийн бүхэл парламентуудад одоо гендерийн тэгшлийн хангах эрдэмтэл маш хүчтэй байна. Энэ чиглэлээр ажиллаж байгаа парламентуудыг одоо нэгдсэн байгууллага болон бусад олон улсын байгууллагууд бол дэмжиж байна. За манай улсын хувьд бид нар одоо өнгөрсөн хаврын чуулганаар улс төрийн намын тухай хууль болон сонгуулийн хуулинда нэлээд бас төвшөлтэй зүйл хийсэн. Тэгэхээр жишээлбэл одоо та бид нар бүгд мэдж байгаа. За Монголын сонгуулиуд бол зардал өндөртөө. За мажиртай төрөрийн хувьд сонгуулиуд бол тухайн тойрог дээр танигдсан за эсвэл сонгогчдод нэлээд одоо урт хугацааны өмнөөс одоо нөгөө хүч ажилласан буюу одоо нөгөө ярианы хэлгээр бол усалсан ийм хүмүүс давуу байдал олгож ирсэн юм систем байгаа. Тийм учраас бид нар энэ олон улсын парламентод олон улсын одоо зөвлөхүүдтэй хамтран ажиллаж ер нь аль болохоор холимог систем юм уу пропорцион системийг нэвтрүүлж аж тэнд одоо хөрлийн бишэлтэд иргэн нэг бол залуучуудын төлөө нэг бол эмэгтэйчүүдийн төлөө илүү орж ирд юм байна. Ингэж парламент нь өөрөө нийгмийн жинхэнэ нөгөө төлөөллийг хангасан энэ парламент болдог гэдэг энэ зөвлөмжийг одоо бид нар нэлээ хэрэгжүүлээд үндсэн нэмэлт өөрчлөлт оруулад одоо энэ 2024 оны сонгуулиуд анх удаага 126 гишүүнтэйгэр дээрэс нь одоо холимог системээр явна. Энэ бол парламентийн хувьд одоо төлөөлөх чадвараа нэмэгдүүлсэн хүний эрхийн төвшил гарах болоо гэж бол найдаж байна. За хоёрдоорт нь одоо сонгуулийн зарлалыг бууруулах хэрэгтэй. Сонгуульд нэр дэвшүүлнээс дэнчин одоо авах явдлыг улс төрийн намын тухай хуулиар хязгаарлалаа хааж өгсөн. Өөрөөр хэлбэл зөвхөн хөрөнгө мөнгөтэй этгээд одоо давуу байдал олгосон бид нар өнгөрсөн 30 жилийн алдаагаа засахурлыг бол эх сонгуулиар бол хийнэ. Тэр энэний үр дүн ямар гарахыг одоо бид нар ингээм хамтдаа бас 24 оны одоо 6 сард тарахаар байна. Үр дүнд нь бол эмэгтэйчүүдийн квот бол нэмэгдэнэ гэж юу хардам шүү дээ. Тэгэхээр нэг талдаа нөгөө талдаа болохоор эмэгтэйчүүдийн квотыг нэмэх гэхээр яг бэлтгэгдсэн эмэгтэй улс төрч манад байгаа юм уу гэдэг нэг ийм асуудал гарч ирдэ шүү дээ. Тэгээд нөгөө төл нь танигтаагүй байдаг ч юм уу те. Энэ дэр та бодлоо. За тэгэхээр энэ яа харахгүй одоо энэ Монголын улс төр бол өнгөрсөн жилүүдэд одоо бодлогын өрсөлдөөн биш хөрөн мөнгөний өрсөлдөөн боيو хин хөрөн мөнгөтэй хин давуу баталтай нь тухайн одоо этгээдэд давуу тал олгож байсан боيو гарааны тэгч бас байдалтай байсан юм аа. За энэ бол сонгуульд дах одоо хөрөн мөнгөний нөлөө өндөр сонгуулийн болон улс төрийн намын одоо санхүүжилт маш одоо хаалттай. Одоо тэгвэл сонгуулийн хувьд бол намын хувьлаар намын одоо бүх санхүүжилт нээлттэй болж байгаа юм. За ханд өв зарцуулалт тэгээ намд олгож байгаа одоо төсвийн санхүүжилтийн тодорхой хэсгийг нөгөө хөрлийн бишэлтэд иргэн залуучууд эмгтээчүүдээс сургам бэлтгэж зарцуулнаа. Тэгэхээр бид нар одоо намууд маань ямар үүрэгтэй болж байна гэхээр шинээр орж ирж байгаа залуучууд хөрлийн бишэлтэд иргэд эмгтээчүүдээ сургам бэлтгэх үүрэгтэй. Хуучин бол тэр намд олгож байгаа одоо төсвийн санхүүжилт ерөөсө зориулалт нь байхгүйсэн шүү дээ. За тэгэхээр одоо бол энэ шинэ хуулиараа тодорхойн одоо төрийн санхүүжилтийн 30 орчим хувийг нь яг энэ залуучуудаа бэлт хэмтэжүүдэд бэлтгэх тэдгэрийн одоо манлайлалыг одоо
дэмжихийн нэрлэгэн зарцуулна. За үүний үр дүнд одоо маш олон залуучууд, эмэгтэйчүүд хөрлийнмшилтэд ирэхэд ер нь одоо устрд орох юм бүрэн боломжийг нэвж өгч байна. За энэ бол одоо Монгол улсын энэ өнгөрсөн хаврын чуулганы хамгийн том одоо төвшөлтэй хөл нэг байлаа. А тэгээ бид нар бол одоо Монгол Ардын нам дотоодоо жишээлбэл гендерийн мэдрэмжтэй хөтөлбөрүүдэд хэрэгжүүлж гин хөрлийн бишэлт иргэдэд одоо сургам бэлтгэж байна. За ер нь парламент толвол бүх одоо хүмүүст гарааны тэршүүлтэн байх хэвээр. Тэнд бодлогын устрд орж ирж бодлого босруулах болохоос ш хин нэгэн одоо хөрөн мөнгөтэй бизнесийн төлөө энд байх хэсгүй маа гэдэг энэ бодлыг бол манай энэ Монгол Ардын нам эрх хөгжөө намын хувьд бол төвшүүлээд хууль тогтоомжид оруулаад бол явж гин. Тэгэхээр 21 аймгийн тухайд давч үзэх юм бол эмэгтэй хэсэг дараа нэг байгаа тийм. Аа тэгэхээр бас томилогдоод баггүй хугацаа өнгөрлөө. Энэ хугацаанд одоо эмэгтэй хэсэг дарахтай аймгийг бусадтай харьцуулах ч юм уу юм хувийн дүгнэлтээр нь хийж харж яваа та. За тэгэхээр бид нар одоогоос 12 жилийн өмнө гендер иртэш байдлыг хангах туйлаа баталсан. Энэ бол маш төвчлөлттэй байхгүй юу? Ер нь одоо бүх салбарт гендрийг одоо тэгшөлийг дэмжинэ, эмэгтэйчүүд эрэгтэйчүүд тэгшэрт орсноо гэж харамсалтай энэ хуулийн их олон залтууд одоо л хэрэгжээгүй. Жишээлбэл одоо бүх орон нутгийн анхаарчтын нэгжэр сахуулаад дунд чат, дээд чатанда бүх л одоо төлөөлөл маань код зааж өгөөд аль болохоор тэгшөлийг хангасан байх хэвээр. А гэтэл одоо ингэ бид нэг 2022 онд л энэ анхуудаага одоо орон нутгатаа анхны айнгын засаг дарга нэмэгтэй засаг дарагтай болж байна. Энэ бол бас нэг бодлын одоо харамсалтай хэрэг багхгүй юу? Монгол улс бол 92 онд төчлөөд нэг юм шилж орсон. Евроаадтайх одоо арчлын одоо гол бүс нутаг гэдгээр үнэлж байгаа боловч яг тодорхой хэд хэдэн асуудлаар бид нар бол бас нэлээ сүүл мушигч байна. Гендрийн асуудлаар байна. За мөн одоо авилгалын индекс буюу авилгалтад тэмцэх үзүүлэлтээр бид нар 116-д явж байгаа. Авилгалын эсрэг одоо хууль тогтоомжууд байгаа боловч яг газар дээр ялангуяа дунд шатн дээр авилгалыг бууруулж чадахгүй нь. Тэгэхээр бид нар сая тэр өмнөний өмнөх хэлсэн дээр эрүүгийн хууль болон одоо бусад хуулиараа авилгалыг одоо хязгаарлах, авилгаасаа албан тушаалтнд одоо оногдуулах ялын болыг чангатгах, авилгалын гэдэг юм одоо хууль бус замаар хөнгөрсөн тохиолдолд хөрөнгөний хураах зэрэг нэлээд хатуу шинжилгээг бол оруулж байна. Ингээч бид нар бас нэлээд эргэцүүлэн одоо хатуу механизмуудыг энэ хүний эрх гендер авилын эсрэг авах шаардлагатай байгаад байна. За бас нэмж хэлэхэд ерөнхийдөө олон нийтийн дунд бас одоо эмэгтэйчүүдийг илүү одоо хатуу шалгуураар үнэлэх. За эмэгтэй ус төрчдөд одоо илүү одоо хатуу юу тавих. За ер нь одоо патриарх хандлага буюу одоо нэг эцгийн эрхт ясны бас хоёлын юу бол нэлээн байна. За үүний тод шиг бол одоо саяхан манай хүний эрхийн үнсийн комисс бүхнийт үндэсний босролын төлөө эвсэлдэг хамтраад бүх одоо дунд сургуулийн сурах хүчит анализ хийсэн байгаа. А тэгэд нөгөө дээр сурах хүчийн агуулга нь хүний эрхийн үед нэлээн хоцрогдсон буюу тодорхой одоо хүйсийг илүү давууд үтсэн хүний эрхийн одоо уламжлалт буюу юм нилийн одоо хуучирсан ойлголтуудыг одоо хүртэл хэрэгжилж байна. Тэгэхээр бид нар хүүхдүүдэд хүний эрхийн босролыг одоо олох ёстой. Тэр бол одоо дунд сургууль одоо хүний эрхийн босролын асуудал байна. Тэр учраас энэ босролын багц хуулинда бүх одоо сургууль өмчийн хвшилгүүл хамаарат хүний эрхийн босрол, гендерийн босролыг одоо сурах шиг агуулганда орлох ёстой гэж хуульчилсан. Тэгэхээр та сая хэлээд 10-ад улс орон бас гендерийн мэдрэмжтэй парламент хэсгээ үнэлгээ хийсэн гэж байна. Ингээд үнэлгээ хийснээрээ тухайн улс орнуудад ямар ямар одоо давуу байдал бий болсон юм? Олж авсан амжилтууд нь юу байна? За тэгэхээр энэ гендерийн мэдрэмжтэй парламент мөн үү биш үү гэдэг дээр өөрийн үнэлгээ хийгээд парламентд яг одоо алдаатай байгаа зүйл олж харж байгаа гэсэн үг. Жишээлбэл одоо манай энэ сонгуулийн зарлж асар өндөр байгаа учраас ер нь сонгуулийн зарлыг бууруулах за эсвэл энэ одоо өнөөдөр үйлчлэт байгаа энэ сонгуулийн систем чинь зөвхөн одоо хөрөн мөнгөтэй гэдэг юм эсвэл нэг бол олон нийтэд одоо нэгэн танил болсон улс төрийн давуу талтай байгаа учраас сонгуулийн тогтцоо өөрчлөе гэдэг. Тэр энэ Аз Алт нэлен улс орнд одоо хийсэн энэ гендерийн өөрийн үнэлгээний одоо дараа тухайн парламентуудын одоо гендерийн төлөөлөл нэмэгдсэн байгаа. Парламентаас батлан гаргах гендер их тэрч байдлыг хангах тухай хуулиудын тоо бол нэмэгдсэн. Зарим улс орнд шилбэл одоо нэг эмхтэй парламентын гишүүдэд зориулаад сууд хадгалах механизм гэдэг бол хийж байна. За тэгэд Афганистан, за нилээд олон улс орнууд, за Гана зэрэг Африк нилээд улс орнууд гендерийн хувьд одоо асар тийм огцом төвшөлт гарсан байгаа юм. Яг энэ өөрийн үнэлгээний дараа.
өөрөлд болохгүй байгаа зүйл олж хараад энэ маань одоо манай соёл уламжлалт холбоотой эсвэл одоо хууль тогтоомжийн маань хоцрол ийнэ гэдэг олж хараад засвар хийсэн байгаа. Тэгэхээр бид нар одоо түрүүн хэлсэн Монгол улсын одоо энэ гендерийн хувьд одоо нэлээд сүйл өмшөж байгаа энэ байлаа бид нар засах одоо гарцыг энэ өөрийн үнэлгээний энэ арга хэмжээ дараа олж харна. Дэвшилтэд алхмуудыг одоо хийх ёстой. Манай улс 10 конвенцийн 9-т нэгдсэн гэж байна шүү дээ. Тэгэхээр тэдгээр нэгдсэн конвенциудтай холбоотой бас зөвлөмжүүдийг өгдөг тийм. Энийн хэрэгжилт нь ер нь хэр үед юм бэ? За тэгэхээр энэ Монгол улс бол одоо хүний эрхийн төгөөмөл тунхлаас ахуулаад эдийн засгийн нийгэм улс төрийн эрхийн пактууд, за хүүхдийн эрхийн одоо олон улсын конвенц, эрүүдэн шүүх одоо хүнлэг хэрцээгээр одоо хүний нэр төр доромжлон харьцах эсрэг конвенц гээд нийт одоо суур 10 конвенц 9-т нэгд орсон байгаа. За ганц одоо нэгдэн ороогүй конвенц бол одоо цагаач ажилчдын эрх ашиг хамгаалах гээд энэ конвенц бол яг зөв үндэсний айлгой байдлын үед одоо хоёр их хүрний дундах жижиг улсын үед гэдгээр одоохондоос Монгол улс нэгдэх боломжгүй гэж үзсэн. За тэгэхээр энэ олон улсын одоо нэгдэн орсон конвенцүүдийн хэрэгжилтэд улсын хурал болон засгийн газар хяналт тавина. За дээр нь хүний эрхийн улсын комисс жил бүрийн нөгөө тайлан илтгэл дээрээ үндсэн хуулийн ийм ийм одоо заалтууд зөрчиж өгсөн. За эсвэл одоо хүний эрхийн төгөөмөл тунхаглалын эдгээр заалтууд Монгол улсын хувьд одоо энэ одоо жишээлбэл одоо эрүүгийн мөрдөн байцаах процесс зөрчигдөж байна. Эрүүдэн шүүх одоо гэмт хэрэг ийм зүйл удаатаар гарсаар байна. За эсвэл нөгөө хүүхэд эрүүл аюулгүй орт амьдрах зөрчигдсөн гэдгээр жил болгон улсын хурал тайлан тавьдаг. За энэ тайлан бол хууль зүйн байнгын орон хүний эрхийн дэд тороо маань авч хилцээд за тэгээд улсын хурлын чуулганаар бол хилцдэг байгаа. Жишээлбэл одоо хамгийн сүүлд одоо хүний эрхийн үсгийн комисс 22 дахь тайлан илтгэл гарсан. За энэ илтгэлийн мөрөөр одоо манай хууль зүйн байнгын орон улсын хурал одоо хилцэж тогтоол гаргасан байгаа. Яг одоо түрүүн хэлсэн дээр одоо хүүхдийн эрхийн асуудлаар за ахмад насны асуудлуудаар бас одоо хууль зүйн шинжилгээ шаардлагатай гэдгийг дүгнэлт гарсан. Жишээлбэл одоо ахмад насны асуудлаар ахмад одоо настан буюу одоо тэтгэврт байгаа хүмүүсийн маань нилээд ирэхүү зөрчигдөж чинь өрөө хүүхдүүд нь одоо эцэгхээ үл харах байдлаа үлдээх байдал байна. Ахмадууд одоо хөвч хэрхэдэлж чадахгүй байна. За тэгээд дээр нь одоо эрүүл мэндийн тусламж үзүүлэх авах хэрэгүүд маань зөрчигдөж байна. За тийм учраас одоо цаашд энэ ахмад насны асрамж тусламж үзүүлэх өргөжүүлэх ахмадын одоо энэ чөлөөт цагаа өнгөрүүлэх хамтран одоо хөвч хэрхэдэлх энэ боломжуудыг нэмэгдүүлэх. За тэгээд дээр нь одоо гэр бүлийн тухай хуулинд одоо ахмад насныгаа тэтгэн тэжээн тэтгэх үүргүүдийг илүү одоо чангатуулж өгөх. Тэтгэврийн одоо хэмжээг инфляци уялдуулт нэмэх чиглэлээр бол улсын хурал ингээд жил бүрийн төсөвтэй бол ингээд хэлцэж явж байгаа. За яг одоо бол улсын хурлын яанд манай хууль зүйн байнгын орнд гэр бүлийн тухай хуулиуд хэлцэж эхэлж байгаа. Энэ чиглэлээр одоо санитар хүний эрхийн тайлан илтгэлд гарсан зөрчигдсэн асуудлаараас холбогдох зохицуулалтыг бол оруулаад явах юм. Тэгэхээр хоёр өдрийн хилцүүлгийн дараа зөвлөмжүүд гарна гэж байгаа тийм. Тэгэхээр энэ зөвлөмжийг цаасан дээр нь үлдээхгүй хэрэгжүүлэхийн төлөө одоо хэрхэн яаж ажиллах гэж байна? За тэгэхээр энэ одоо хоёр өдрийн хилцүүлгийн явцад за Монгол улсын одоо хүний эрхийн экспертүүд, за олон улсын зөвлөхүүд, за мөн одоо яг энэ хүний эрхийн чиглэлээр ажиллаж байгаа одоо хүний эрхийн гол байгууллагууд, хүний эрхийн үндэсний комисс, за хүний эрхийг одоо хамгаалах чиглэлд одоо онцгой хувийн оруулдаг манай иргэний нийгмийн байгууллагуудын төлөөлөл оролцож энэ саяны одоо асуудлаар хилцээд үүний үр дүнд одоо цайлан зөвлөмж хоёр гарах юм. За тэр тухайн зөвлөмжөд шилбэл одоо шаардлагатай хууль эрхийн одоо шин зохицуултууд нь ийм юм байна. За эсвэл одоо байгаа энэ хуулийн зохицуулт боломжийн байгаа боловч яг хууль хэрэгжүүлэх одоо хүлийн нөөцийн болон санхүүжилтийн механизмдэр алдаа байна. Тийм учраас цаашид бид нар одоо энэ хүүхэд хамгааллын одоо газар дээрээ хөшүүрлэх хамтарсан багийн санхүүжилтийг одоо нэмэх шаардлагатай гэх нөө. За эсвэл одоо энэ хөдөлмөрийн эрхийн асуудал дээр ийм зөрчил гарч байна. Тийм учраас яг ажлын байрны дах одоо хөдөлмөрийн гэрээ гэдэг юм эсвэл одоо ажил олгогч ба ажилтан хоёрын энэ одоо хоорондын эрхцэн зохицуулыг сайжруулах. За эсвэл одоо энэ гэр бүлийн хуулинд дэх одоо эвлэрүүлэн зуршлах үүрэгтэй илүү одоо өндөр түвшинд хүрэх ёстой ч гэдэг юм уу. Иймэрхүү чиглэлээр ажиллах одоо бүх механизм уу за зөвлөмжүүдийг одоо шаардлагатай хууль тогтоомжууд за дээр нь одоо хууль хэрэгжүүлэх одоо үүрэг бүхий хүний эрх үнсийн комисс болон засгийн газарт одоо чиглэлөөр ажиллах бах. Урилгуулсан асуултанд баярлалаа. Өдөрт энэ өдрийн зочноор улсын хурлын гишүүн мөгцсөг оролцлоо.